За дараагийн амралтын өдрөө дулаахан байвал ойрхон аялчаад ирэх үү гэн. За мэ чи дүү нэ зөвцүүлнэ. Заахан амт туга. Ямар үнэ байан да? Уудгүй нэ. Шинхэн гарсан юм байна. Тийм байлгүй дээ. За тэгвэл мань хоол ундаа даа юу. Би нэ хоёр охин дуудна. Тэр эдээс дуртай явах уу. За за санаа зовлтгоо. Машин тэрэг мэрэг мань зөвцүүлнэ. Амралтын өдрөө уулзцгаая. За тий цагаа бариарай. Мөрөөд алга болчихлоо. Чи яач ба би ирсэн хүлээж штэ ямар амир уддаг юм бэ? Наана юу ч юм бэ? Мань завгуулчлаа гэж чад битэн ш томшиг юм ааши. Дандаа тэнэгтэх юм зтэй. Үгүй тэгээ би яаж ганцаараа явах юм? Үгүй хаяас ганцаараа айлах зүгээр штэ чи чи ямар сони юм бэ? Оо мо лалрын үхэр тэгээд наадах маадах иртгэлж ийл та. Зас чамаар дутхгүй юм. Зайл тайл мо норш мөрчлээ л да яг энэ мо гүлэг. Одоо ой модонд ганцаараа Бааг маавганы хоол олчих үү дээ. Хүм байна уу? Тусаарай. Хүм байна уу? Үлдэж үхлээ. Бэста. Салрын яах гэж ирвэ? Туслах юм байна уу? Монгол хүн амны бэлгэрэй гэж яг л таарлаа да. За сайн өгшө юу байд энэ хавцгүй хараагүй удсан биш ямар сайхан юм бэ ганцаараа яваа юм уу сайн сайн би сайн чи сайн уу би сайн сайн чи энэ жоохон даарсан байна уугүй юу үгүй үгүй би дараагүй сайхан дулаахан байна уу би чам дулаа цуллаад өгөх юм уу ахын дулаа цуллдгаараа алдартай би тэгвэл чиийгээрээ алдартай зүгээрээ дулаа цуллаад өгөх аюул нэг өөр төр яахан би дулаа цамаар хөөх юм Гүчи дулаа зөгсөн бол дулаа цөлтөө үстэй амтэн хүртэл даарад мэдрээд ах чинь лалрын хойд хүүтэн байж штэ. Би даараха болчлоо. Чи даарад бүр наа төмсөх хөөхнөг чинь цаашгаа шигдээ орцсон байж штэ. Чи зүгээр манах руу ороод дулаа цөлтөө бистам нөө. За энэ статаа бол зодтолтод ягаад ч барж дийлэхгүй. Эсвэл зодтолтод бүхэл арай баатарлаг юм болов. Энэ бистаа шууд юугаа бодоод байгаа юм. Чи юу хэдүүлээ амьдэрдэ араас нь санаа зовх юм байдаг юм уу? Жаа төрчгөл гэргийн чинь санаа зовж хамаа хайх болов. Бид нар олоолоо аав ээж ихнэр хүүхэд хэмээ өвөө найз нөхөд гээл зөндөө хүн байгаа. Миний төлөө яхаас ч буцахгүй зөндөө олон хүн байгаа шүү. Жи тэгээ тэр лалруудынхаа төлөө дулаацал явуултай биш тамна. Би ерөөсө дарааггүй байноу танд маш их баярлаа. Та ер нь ингэж байж хагаар гертэ ярьсан дэргүй юу? Би гертэ байл биш тамна оо энэ ач манах. Би юм итмээр байна. Тэгэл энэ хавар явчихин. За за ингэ дуусаа. Энэ олон жилийн дараа баагууд бариулах байсан бол яах гэж их сургуул сурваа. Мэний дээс төгшөн галыг бол юу төлж байгаа өстэй гал үрл айгаад өөрөө асчж байгаа өстэй баярлаа өгшөн хариутаа бол бариутаа гэж мань идчний үхрийн явуулнаа